За, hi guys, өнөөдөр тэр хэдүүлээ. Нөгөө нэг юугаа хийнэ. Minecraft тоглох уу, юугаа тоглох уу? Аа, за. За, Minecraft тоглох юм билүү? За, тэгээд угаасаа хөтлөн бөгсөөр хэрэгсэн шүү дээ манай Minecraft. Тэгээ манай Minecraft бүтэн бөксөөрөө яригсан шүү дээ. Minecraft дэлхийд одоо ард алдартай болох гэж байгаа шүү дээ. За, тэгээ одоо тэгээ байста барь шүү дээ. Minecraft гэхдээ аймар гоё тийм манайхаа. Гоё шүү Minecraft. За, тэгээ барьдаг гэсээ барина да. Тэ. Тэгээд барина да. За, ингээд ингээ хоёр хэсгээ бөглөчихье ямар тааж би нэг барьж исэн гэртээ. Тэгээд ингээд өнөөдөр миний шинэ бичлэг эхэлсэн. Тэгээд та хэдмээр үзээрэй. Тэгээд үзээрэй заяа манайхаа. Subscribe, like дараарай бас. Манай хичээж хичээж байгаад гад юугаа ойлгосоо. YouTube-ээс үзэж байгаад гад бичлэг яаж хийдгийг ойлгосоо. Заяа манайхаа. Тэгээд лайк дараад өгөөрэй. Арай тэгээд дараагийн бичлэгээ тэгээ оруулна шүү. Тэгээд энэнийхээ хоёрдугаар ангид нэг хэдүүлээ SpongeBob барьдаг юм билүү? SpongeBob арай хэцүү байдаг юм билүү? За, SpongeBob ямар тач барья. За ёо, барья. SpongeBob-ийн зүгээр Herobrine барьдаг юм билүү нэрээ? Ой, манайхаа Herobrine баривал алах юм биш үү? Эсвэл хөсөө барья. Арай урт цаг болно. Хөсөө барья заяа манайхаа. Арай урт цаг болох заяа. Тэгээ урт цаг болохгүй хэдүүлээ хөсөө барья. Тэгээ барь барь. Бариа барья өргөтлүүл. За, тэгээ барьдаг гэсээ барья шүү дээ. Хоёрын тоо гэсэн манай төлгөө хоёрын тоо гэсэн төлгөө байгаа. Тэгээд та нар маа орж морж тэгээ үзээрэй. Тэгээд бас хоёрын тоос үү. Ингээд цонх дээрээ барьчихдаг юм билүү? Окей, тэгэхгүй. Та хэд комментээр бичээрэй за. Оо, бүтэн бөксөөрөө ирсэн. Бүтэн бөксөөрөө эргэсэн. За, одоо ингээд сэлээ тавина шүү дээ. За, зүүхээ байгаа зэ нь миний зүүхээ байгаа байх уу? Би барилга барихдаа хүмүүс сайн. Гэхдээ тийм ч их сайн биш ээ. Дунджил сайн. Тэгээд оо, ямар сүнстэй байсан шиг харагдах бэ. За, ядад гэрлээ тавьчих тий. За, тэгээ тавиа явъя явъя явъя. Тавья явъя. Тавьсараа нэг юм эвдэлчлээ вадаа. Йоо, хүмүүний бандгай. Үгүй, би чамайг татахгүй. Чамайг татахгүй за. Яа, бусаар эргэсэн шүү дээ. За за. Би. Над заваа тоглоом тогломооргүй би. Юу ч тогломооргүй. Манай алдартай Minecraft таал тоглол. Гэхдээ Minecraft гэхдээ жоохон гоё тэ манайхаа. Minecraft гоё. За, тэгээ одоо хоёрын тоо гэсэн барилга. Оо ёо, би өөрөө бас татчих. Оо, тэр угаас буруу авч байсан бай. За, тэгээд та барь. Оо ёо. Дахиад буцлаа. За, тэгээд энэ хоёр дахь анги та заавал үзээрэй. За, яаха. Ха. Манай хичээж энэ барилгыг зохиож гаргасан шүү. Тэгээд яг энэ Minecraft-ийнхаа 3 дугаар ангид нь бууд машин хийнэ. Хэдүүлээ. Тэгээ бууд машин хийхээр та туслаад үзээрэй. Тэр нь гэхдээ зөндөө буудахгүй, өөрөө зүгээр л нэг нэгээр л будна. Тэгээ лава гаргаад дайрсан. Гэхдээ лава нь ажиллахгүй л дээ. Лава нь эвдэрсэн. Тэр нь худлаа юм билээ дээ. Тэр нь заавал компьютер дээр лава нь ажиллах юм билээ. Лавтай бөө болгодог юм билээ. Би бичлэг хийгээгүй шүү. Бичлэг үзээгүй шүү манайхаа. Дэлгүүрээ хоёр гэсэн дэлгүүрээ тэгээд өөрөө зохиож би яаж байгаа шүү. Зохиож байгаа шүү. Тэгээ буудан машина тэгээ ийм. Тэгээ 3 дугаар ангид нь. Тэгээд дараагийн 7 хоногт битгий оруулнаа. Наа за ёо манайхаа та хэд шууд ороорой за YouTube руугаа. YouTube руугаа ороод манай бичлэгээ үзээрэй. Тэгээд одоо би гэрээ өргөжлүүлье. За тэгээд одоо тэгээд барьдагсаа барина шүү дээ манайхаа. Одоо барина шүү дээ. Тэгээ амьдрал Minecraft амьдрал одоо тэгж л эхэлдэг дээ. За 150 crafting table одоо дээр тэгсэн chest chest хэрэгтэй болно шүү дээ тий. Тэгэхдээ chest энд тавихгүй заваан харагдаад байна. За тэгээд crafting table авъя. Хаана л crafting table? Энэ хэсгээр л юм да. Chest хэсгээр. За тэгээд YouTube дээрээ манайхаа YouTube дээрээ эхлээд 15 10 subscribe хүртлээ манай бичлэг хийхгүй. Яг гэвэл бичлэг хойшлогдоно. 10 тэгээ лайк дарсаар бичлэг 2 дугаар анги үзмээр байвал 10 10 хүргээрэй лайкаа. Тэгээд за тэгээд одоо барьж л эхэлнэ шүү дээ тэ манайхаа. Тэгээ барьж. Бариалээ. This time I want you, you, like it's magnetic. You, super 이끌림. You, like it's magnetic. You, super 이끌림. Миний Like it's magnetic. Тэнэг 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 Minecraft. Тэгээд тэгээд чи дуугүй. Энд судлаа. Тэнэгнүүд энэ. Яг ийм л энэ одоо 6 дээр гарч байгаа. Тэр нь ахгүй судлан бөгсөөр ирсэн бүр. Яа за оръё доо Minecraft руугаа. Яа. Аа за одоо chest ээ дээрээ үгүй одоо энэ тань chest биш ээ. Өө chest тэгээд хөгжим хоёр тавина. Оо chest яаж за дараа авъя та. Тавихдаа авъя. За. За тэгээд удахгүй хоёр дахь ангийн гаръя шүү. 10 лайк хүргээрэй манайхаа. Аа тэгээ хоёр дугаар анги гарan үзмээр байвал 10 лайк эхлээ хүргэе шүү манайхаа. Тэгээд 10 лайк хүргэе шүү. За тэгээд 10-аар 5 5-аараа нэмэгдүүлээл явна шүү дээ. Тэгээ 3 дугаар анги нь тэгээд 15 хүрэхээр гаръя шүү. За манайхаа. Тэгээ 5-аар нэмэгдсээр явна дөө. За тэгээд за эндээс гэрлээр энэ дээр тавьчих. Одоо ороо тавь. Хүмүүс чинь нэр стилтэй ингэж хийгээд байдаг гэсэн тий. Тэр нь үнэн юм болоо хараач. Газар орж ирсний дараа би тайлбарлаж өгье за. Манайхаа. Тэгээ газар орж ирч унтаж байгаарай. Minecraft дээр заяо. Унтахгүй л те. Ингээд идэх юм хүмүүс. Тэгээ цулуугаа тавьстаа унтаад гэлүү. Мартжээ. Ойрт бичлэг нүүдийн үжээг мартжээ. Одоо ороо тавиад тавьдгийг нэрээ. Өө, худлаа юм биш үү тэр чинь. Худлаа саагаад дахиад үзье да. Ингэхээр тавигдаад энэ ямар үцэг гар вэ? За тэгээд гэж одоо дахиад үзье да. За тэгээ угаасаа мотор тавьдаг болоо мотор тавиад үзье. Тэгээд одоо тавьж болохгүй шүү дээ. Яагаад вэ? За юугаар яах вэ? За одоо тэгээд ноосоор газар орж ирдгийг та тайлбарлаж өгье. Аа яа, шинэ реклам. За. За юу ач вэ? Одоо би та хэдэд газар цардгийг харуулъя. За эхлээд ширээгээ хийгээе. Йой, дахиад реклам тий реклам. За За тэд гарцсан байсан. Аа. Тэгээд лайк дараарай. Манайхаа нэрээ таниад нэрээ тоогоорой. Тэгээд бичлэгээ үзээрэй. Тэгээд яа та бичлэг болоо аръя да. Энийг дараа хэдүүлэх гараад байна. Тэгээд дараа гэрээ гүйцэгээ ямар ч их ороо тавьчихад ор чирээ мэрээ ор мороо тавьчихад дараа өргөжлүүлье да. За окей, тэгээд тавихгүй аюур. Тэгэхээр чи өндөр очих болох юм ба та. Аль үзье та. Тэр өндөр бол. Бараг гэрээс ч өндөр боллоо. За ингээд сата нэг сатдаг юм байдаг да. Тэрийг ч одоо сат сандал гэх юм үгүй. Сатчиг ива ой зургаар одоо аягаа тавиад за энийг одоо эргүүлчихье.. Эргүүлээд. За. За, тэгээд эргүүлээд. Тэгээд яц аа яа. За, тэгээд гээд одоо хэдэн сандалнуудаа тавья. За, сандалнуудаа мод байхад хэрэгтэй дээ. За, ингээд за би ганц тоглоход яах бэ? Одоо энэ бүгд бодохгүй ингээд. Яа, ингээд оол идэг. Яа, яа. Одоо энэ ийжээ өөр лугаа яа. Өө, энэ яах юм бэ? Болохгүй яаж нүцгэн гараа тэгвэл нүцгэн гараа болж байна. За, нүцгэн гараараа одоо эргүүлээд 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 эргүүлээд. За, одоо би та хэдэд газар ор цасдгийг харуулъя. Анхаас бол хэдэн хэвшин ноосоор л та тэгээд зохиож хийж байгаа шүү. Тэрийг сайн гэж тийм зохиож хийж байгаа шүү. Тэрийг сайн анзаараарай. Тэгээ би одоо газар ингээд ор цасдаг шүү байхаа. Тэмдэглэж авсан. Энэ унтаж болохгүй л те. Гэхдээ тэрийг бас сайн санаарай. Унтаж болохгүй. Тэгээд ноосоор ор хийж хийдээ. За, тэгээд ноосоор ор хийгээд нэг юм дутчих тий. Нэг юм дутчих юм шиг санагдаад байна.